Төрөмийн төргий олуулаа мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Энэ сарын 28-нд төрийн эрх барих дээд байгууллагыг сонгох сонголтоо хийх мэрэгэн сонгогчид та бүхний нэрсийн бүртгэлийг бүртгэх ажиллагаа энэ өдрүүдэд идэвхтэй явагдаж байна. Иймд та бүхэн 6 сарын 20-ноос өмнө амжиж тойрог хэсгийн хороод дээрээ очин нэрсийн бүртгэлээ тулгаж үзхийг анхааруулж олуулаа мэдээллийн хөтөлбөр энэ удаагийн дугаараа эхэлж байна. Уурлаж байна би. Уурлаж байна. Унхнаас ахих бүр улсын мухагийг ажих бүр уур минь аян тангасч байна. Уурыг би өвгдээсээс аваагүй. Улсын хуулийг уншаад олоогүй. Өсгөлн зарлаж өмчтөө болгосон ардчлалаас аваагүй. Өсөж чадарсан ард түмний хараад өөрөө аян тан батлангасч байна. Сонголт эрхийн эдэлсэн хүний ан сохор цоосны үнэ хүрээв гэд асгаруулсан цусаараа игэл хүмүүсийн байгуулсан ардчлалын зам хазайхад уур минь хүрнэ. Нэг таванд өссөн үе чацуутан, нэг таванд хололсон ах дүүс, нэг зовлон үүрсэн ард түм, нэг хэсэг нь баяжсан гашуун үл. Өвдөөсөөс үлдээсэн өлгийн нутгаан зарж, өөлөн ихийн угсаад мань мэтийг хуурж, үндэснийхээ нэр гашгийг өнгөтэй царсаар сольж, өлгөн хөгч хоноо хонин мануулж байна. Төрөвчийн бүү барьсан засгийн дүлхүүн хахаад, түүний оронд хонхны дугаар сэрсэн ардчлалын талимаар, худал хуурам гарч үсэн хорилгсан пост коммунистууд, тансагтэр амьдралын галтгаас айж, тарчигний нэг хөгжлийг зогсоож, та мэтийг жигтгэн мал болгож байна. Ядуу амьдралын минь цулаад өстөн ингэж суугаад, ярганы нис үсэнд нь билүүдэд суугаад, яаж би нэх юм бэ? Уур минь асч байна. Уур минь ганцхан миний хасаагүй, ухаан сарвал ардчлалын гал олуулаа асч байна. Сүргэчний их өрмөн ирээдүйнхээ төлөө асаа зогсохгүй дүрлцэн, сүлх болсон төрийг гадтайгаа хүн шиг ярьдаг дүрлцэн. Өссөн төрсөн бүтгүснийхээ төлөө, өөрсдийн гараа бүтээсэн юм бүхнийхээ төлөө, хүн таны төлөө, хүн шиг амьдч, улс шиг хөгжлийн төлөө дүрлцэн. Ажилтай орлоготой Монгол хүн гэсэн томьёолын цаана ажлын байрыг бий болох үйлдвэржүүлэлтийн цогц бодлого, хүний нөөц боловсролын тогтолцоо, хүүхэд гэр бүл, эдийн засгийн хөгжлийнгээд олон цогц бодлого багтсан байгааг Ардсан намын удирдлагууд болон нэр дэвшигчид сонгогчдоо тайлбарлан таниулсаар байна. Энэ үдүүдэд Зүүн аймагт өртүүлж яв Ардсан намын дарга Алтуу Итэргүүтэй Ардсан намын гишүүд дардсан залуучуудын санаатлага зүтгэлээр өнгөө зассан баруун урт хотод ажиллаа. За өнгөрсөн 4 жилийн хугацаанд Сүхбаатар аймагт Ардсан нам засгалсан. Тэгээ засаг дарга Батцуур болон түүний нөхдийн хийсэн бүтээснээр Сүхбаатар аймаг бусад аймагуудаасаа хөгжлийн төвшнгөөрөө илт дээш татагтанд нутгийн зон нь амлайтай байна. Өнгөрөгч 2008 оны орон нутгийн сонгуулиар Сүхбаатарчууд Ардсан залуучуудыг дэмжснийхээ үр дүнд өнөөдөр Монголын жишиг болох үз төлөвлөлттэй аймаг болж бусад аймагууд тэднээс туршлага судалдаг болжээ. Өнгөрсөн амар гэхдээ 21 аймгийн Ардсан намын дарга Сүхбаатар аймагт ирж туршлага судлан санаачлаг бүтээлцэтгэлгээ хэрхэн үр дүнд хүрдэгтэй танилцсан байна. Аймгийн төвийн зам талбай, иргэдийн амьдрах хашаа, орон сууц гээд жижиг гэлтгүй хариуцсан ажилдаа сэтгэл гарган ажиллавал үр дүнд хүрдгийг баруун урчууд тодоостод харуулсан. Тийм ч учраас Ардсан намын дарга Алтууыг Ардсан залуучуудад боломж олгосон Сүхбаатарчуудад талархсанаа илэрхийлж, энэ удаагийн улсын хурлын сонгуульд Ардсан намаас нэр дэвшиж байгаа мөчлөөний зоригтыг дэмжихийг хүслээ. Ардсан нам өнгөрсөн онд Монгол орныхон өнцөг булданд хүрч Монгол хүн 2020 хилцүүлэг хийж иргэдийнхээ юу хүсэж байгааг 5 чиглэлээр сонссон. За хилцүүлэг олон шат амжилт өрнж улмаар Ардсан нам Монгол хүн мөрийн хөтөлбөрийг боловсруулж танилцуулаад байгаа юм. Ажилтай орлоготой Монгол хүн рүү чиглэлсэн Ардсан намын мөрийн хөтөлбөр хэрэгжихийн тулд ялалт хэрэгтэй гэж Сүхбаатарчууд хэлж байна. Тиймээс ч тэд нар нэр дэвших зоригтд итгэл үзүүлж улсын хурлын гишүүнээр сонгохыг амлаж байна. За харин Ардсан намын дарга Алтан Хуйг энэ удаа түүхэн хариуцлагатай сонгуулийн өмнө ирээд байна. Ардсан нам яг л Сүхбаатар аймгийг өөрчилсөн шиг Монгол улсаа өөрсгөөр төлөвлөсөн энэ мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх 76 нэр дэвшигчээ бид дэвшүүлсэн нэг нь Мөнх Чулууны зоригт. За тэр бол Сүхбаатар аймгийнхаа хөгжлийн бодлогыг чиглүүлж чадах нэр дэвшигч. За Сүхбаатарчууд 2008 оны сонгуулиар ардчлалын залуучуудыг дэмжсэн шигээ энэ удаа Мөнх Чулууны зоригтын төлөө саналаа өгнө гэдэгт итгэж байна гээ. Өнөөдрөөс илүү маргааш шиг өөрчлөсөн шиг өөрчлөе гэсэн уриатай Ардсан намаас Завхан аймагт нэр дэвшигчдийг хийсэн ажилдаа хэл хүүхдээ нэр дэвшигчэд хэмээн завханчууд талархан хүлээн авсаар байна. Завхан аймагт нэр дэвшигч санж мэтийн хувьд аймагын цаг дараагаар ажиллах өнгөрсөн 4 жилийн хугацаанд нүдэнд харагдаж гарт баригдах хүч ажлуудыг хийж гүйцэтгэсэн нь аймагийнхаа хэмжээнд үдээгүй улсын хэмжээнд үнэлэгдсэн. За харин нэр дэвшигч Шинватрын хувьд аймагын намын орон дараагаар ажиллах хугацаанд олон улсын чанартай гэрээ хэлцээрүүдийг Монгол улсын төлөөлөн амжилттай ажилласан зэргийг нь ард иргэд үнэлж байна. 2012 оны улсын хурлын сонгуулийн 9-р тойрог буюу Завхан аймагт Ардсан намаас нэр дэвшигч Ядамсрынгийн Санж Митв, Бэгзүрэнгийн Шинватар нар Отгон, Шилүүстэй, Цагаан чулууд, Цагаан хайрхан, Алтархан, Завхан мандал, Эрдэнэ хайрхан, Дөрвөлжин, Ургамал, Сант Маргал сумын иргэд сонгогчдоо уулзалт хийж мөрийн хөтөлбөрөөр танилцуулжээ.
Дуулалтуудын үеэр хөндөгдсөн асуудлын дийлэнх нь нэг сая төгрөгийг хизээ хэрхэн яаж олгох, мөн хөдөө орон нутгийг эзгүүрч байна. Малчдын залуу халааг бэлтгэх хэрэгтэй байгааг, мөн уул уурхай түнээс үүдэн гарч байгаа байгаль орчны асуудал, архитект ядуурлалтай холбоотой асуудлын талаар санал солилцсон байна. За мөн отхон тэнгэр хайрхан орчмын байгаль эколог хамгаалтын асуудал хөндөх сэдвүүдийн нэг болоод байгаагч нутгийн иргэд ярьсан байна. Уран дулаан цаг ирсэнтэй холбогдуулан отхон тэнгэр ууланд аялах зуушдын цуваа хөөрч, золмаар хин дуртай хайрхны оргилд гаран ойр орчмыг нь бохирдуулж байгаад нутгийн иргэд имзэглэж байгаагаа хэлжсэн байна. Арчсан нам ялснаар энэ улс орныг нэг улс шиг болгож, хүн ардыг нэг хүн шиг сайхан амьдруулах бололцоог бүрдүүлнэ гэд бид базаад одоо хэлсэн байгаа мөрийн хөтөлбөртөө. Энэ авилах хэл ахуйг цээрлүүлж, энэ нийгмийн одоо бохир булхайтай зүйлийг арилгая. Ингэж арилгаснаар ард иргэд маань нурган дээр үүдэг ачаа туршлагатай Монголын төрд одоо төрийн бодлого тогтоох, ажилд оролцох ийм бололцоотой хүмүүсэй гэж би бодож байна. Энэ хүмүүс маань бас нутаг орныхоо хөгжлийн төлөө хамтраад хиймэлээр хамтрах биш, жинкнэр хамтах бололцоог нь бүрдүүлж чадах байхаа л гэж бодож байна. За энэ 2012 оны сонгуульд бол Ардчилсан нам одоо ард иргэдээс 2 жилийн хугацаанд ингэж санал асуулга явж ээж тий. Монгол хүн 2002. За эдийн засгийн хувьсгал энэ хилцүүлгийг хилцүүлсний үр дүнд бол энэ Монгол хүн гэдэг энэ хөтөлбөрөө бий болгож юм байна. Завхан аймагт бол өнөөдөр энэ их хутгтуудын нутаг юм байна. Аялалж жуулчлалыг бол тэргүүн ээлжүүд хөгжүүлж болно гэдэг ийм бодлогыг хэрэгжүүлнэ гэж ингэж мөрийн хөтөлбөртө тусгсан байгаа. Их хутгтуудын нутгийн газар шавыг бас тэгж хүм болгон бас хөндөд идэг тийм ч нутаг биш. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд Арц намын хийж хэрэгжүүлсэн бүтээн байгуулсан ажлуудад иргэд дүн тавьсан байна. Захунчууд Арц намынханд өмнө хизээ шидэж чадаагүй тулгымцсан асуудлыг нь шидэж чадсанд нь баяр хүргэж, засаг дарга санж мэдэн санчилсан 3 тулгуурт бодлого болох 999 морин хуурч, 900-ыг хөтөж компьютер үйлчлэх хөтөлбөр шатарч хүүхдүүд бэлтгэж чадсанд нь талархан цаашид үүнээс илүү хийхийг хүсжээ. Сонгуулийн үйлд нэр дэвшигчид бүртгэх нэр төрдөн санаатайгаар халдах зэрэг бүдүүлэг үйлдэлд хариуцлага тооцохоор заасан. Гэвч энэ заалтыг үл хайхан Хинтийн аймгийн удирдлагууд өрсөлдөгч Гарангаа онтрын хүс хүч хөдөлмөрөө зориулсан хинтээчүүдэд барьж өгсөн замыг зохион байгуулалтаар ардын тушаал эрх мэдлээ ашиглан олон нийтэд ашиглуулахгүй хааж хинтээчүүдийг хохироож байна. Тэд энэ үйлдэлээ эртнээс зохион байгуулж төрийн зарим нэг байгууллагч татан оролцуулсан байж болзошгүй. 103 аймгийг Улаанбаатар хоттой холбодог стратегийн чухал бүтээн байгуулалтанд тооцогддог Дуутын даваагаас Өндөрхан хүртэлх 55 км замыг Арц намаас энэ удаагийн сонгуульд Хинтэй аймагт нэр дэвшигч Гарамгай Баатар 2006 онд 7 тэрэм төгрөгийг өрөөсө гарган хинтэйчүүдэд зориулсан байсан байна. За энэ нь Хинтэй аймагт хийгдсэн төрийн болон хувийн хөвчлийн хөрөнгө оруулалтаас хамгийн том хөрөнгө оруулалт, хамгийн том бүтээн байгуулалт юм байна. Гэтэл өрсөлдөгч намууд Гарамгай Баатарын барьж бүтээсэн замтай дүүцэх бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтыг өнгөрсөн хугацаанд хинэн ч хийж чадаагүй сэтгэл гаргаагүй байж, ганц хийсэн юмтай Гарамгай Баатар руу орон нутгийн удирдлагууд албан тушаал эрх мэдлээ ашиглан дайрч, за бүр барьсан замыг нь хааж сонгууль дуусахаас нааш нээхгүй гэж байна. Энэ үйлдэлээ харин олон нийтэд зам муу барьсан учраас засгаж хаасан хэмээн тайлбарлаж байгаа юм байна. Гэтэл 5 жилийн өмнө бариад хинтийн удирдлагуудад хүлээлгээд өгсөн Гарамгай Баатарын зам стандартын өндөр төвшөнд чанартай баригдсан сайн зам гэдгийг мэрэгжлийн инлтийн ерөнхий газар зам дээр барилга хатаагуулт юм болон холбогдох бүх байгууллага нь хилж байна. Замыг ашиглалтанд оруулахад бол техник ашиглалтын төвшин уурчлаад тодорхойлдог. Энийг бол Арц намын хэл судалгааны төвийн харьяа хэлцээ судалгаа шинжилгээний лаборатор дээр бол лабораторийн баг бол ажиллаж замын техник ашиглалтын төвшнгөр бол энэ зам нь бол шаардлага хангасан стандарт нийцж байна гэсэн дуу гарсан юм байлаа. Үүн дээр үндэслээд бол замыг ашиглалтанд авах ажлын хэсэг улсын комисс бол мөн дүгнэлтээ гаргасан байна. Шаардлагыг хангасан чанар өндөр төвшөнд болсон зам боллоо гэж улсын комиссаас дүгнэлсэн. Энэхүү авт зам нь зүүн бус нутгийн хөгжил цэцгэлтэнд тодорхой хувь нэмэр оруулаад зогсохгүй зүүн хойд Азийн улс орнуудаа харилцсан амтын ажиллагааг хөгжүүлэх чухал одоо ач холбогдол үзүүлэх юм аа. За замаа барьснаас хойш 1 жилийн хугацаанд хуулийн дагуу Monroe компани замын ашиглагааг бүрэн хариуцсан. Ийхүү стандартын дагуу бариад бүтээгээд хүлээлгээд өгсөн замыг арчилж хамгаалаад явах нь Хинтийн үе үеийн засаг дарга нарын үүрэг хариуцлага. Гэтэл зам барьснаас хойш 5 жилийн турш хүнд даацын машинуудын эвдлсэн замыг засалгүй цаг алдаж, хаяа нэг зассан нэр зүхтэй дутуу хөдөлмөг хийж, харин сайхан замыг Хинтийн аймгийн удирдлагууд ямар байдлаар хөргөчгээд байгааг үзэгчтэй харж байна. За Гарамгай Баатарын хувьд зам барьсан бол одоо шинэ бүтээн байгуулалтыг байгуулахаар зорж байгаа юм байна. За Гарамгай Баатарын дараагийн бүтээн байгуулалт болох дотоод халуун устай ариун цэврийн өрөөтэй канат хаус юм байна. Тэрээр энэ бүхнийг хиндижүүдэд зориулан босгож байна.
Өвгөө. Сайхан хоол хийгээд ирлээ. Халуун дээр нэгч. За, тэгье хөө. Тавхан алхмын газарт хогийн сав байсаар байтал хогийн савд хогоо хийхгүй яадаг хүүхдүүд вэ? Газар тайсан хог ийгч яг нь цэвэрлж гэж болно. Тархинд нь хог хаяад байгаа хүмүүсийг л болиулах хэрэгтэй дээ. Орчноо цэвэрлэн оюунаа цэнэглэн. Үн шиг амьдрий, улс шиг хөгжий. Ардчилсан нам. Улсын хурлын гишүүн бол өчигдөр Баян Монгол компани тухай хуулийн төслөө улсын хурлын дарга дэмбрэлт өргөн барьсан. За энэ хуулийн төсөлд зааснаар бол Баян Монгол компани байгуулагдах юм бол Монгол улсын нийт иргэд зөвхөн 5-7 ордоос хувьцаа эзэмшээ зогсохгүй, стратегийн ач холбогдол бүхий бусад ордуудаас ч гэсэн хувь эзэмших эрхтэй болох юм байна. Хүний хөгжил сангийн тухай хуулийн дагуу иргэдэд олгож байсан 21 мянган төгрөгийг эрт 7-р сарын 1-ээс зогсооно. За үүнтэй холбоотойгоор улсын хурлын гишүүн болд Баян Монгол компани тухай хуулийн төсөл санаачилсан байна. За уг хуулийг улсын хурл баталчихвал иргэн бүр стратеги ордуудаас хувьцаа эзэмшиж түүнийхээ ноглох хишгийг хүртэх юм. За ингэснээр иргэд байгалийн баялагын жинхэнэ эзэн болж одоо эзэмшиж байгаа 1072 ширхэг хувьцааныхаа ноглох ашгаа хуулийн дагуу хүртээд явах бололцоо бий болгохдгийг. За өөр бусад ордуудын хувьцаагч иргэдэд нэгэн адил эзэмшүүлэх бололцоо бүрдэх нь. Тэгэхээр энэ их хурлын түүхэн төрөлт хамгийн том баяа бол эх орны баялагийг эрдний хувьд ерөн бүтээлтээс дээр 2009 онд хүний хөгжил сангийн хууль одоо тухайн үеийн Баян Монгол хэлбэрт тэмдэглэж байсан. А тэнд бол иргэдэд хурцаа хэрэгжүүлэх ноогдлын ашиг одоо ноогдуулах тодорхой шийдлүүд бол хийсэн. За энэ хурцаа бол одоо дөнгөж энэ онд иргэдийн газар очсон. За энэтэйгээ залгаад 7 сарын 1-ээс 21,000 төгрөгийн ноогдлын ашиг төлөвлөж зогсгож байгаа. Тэгээ одоо их зүүн юм завсар үлдгээд байгаа байхгүй. Тэмцээс энэ өнөөдөр Эрдэнэс Монгол буюу Баян Монгол компани Эренгүүр дөрөвсөн ажил хэмжээний компани тухай хууль гарснаар өнөөдөр иргэд нэг паламж юм биш. Харин жинхэнэ одоо энэ байгууллагын байлгийн эзэн хувьцаа эзэмшиж ногд ашигла цааш нь одоо хуулийн дагуу үртээд явах зэрэг болцоо бол одоо бий болно. Аян компани хууль ажиллагаанд оролцож хяналт тавьж одоо байнгын хамтран ажиллах ийм нөхцөл байдал бол нэгдэх юм аа. Тэм учраас энэ хурлын одоо бүрэн их хугацаанд энэ хурлын өөрийнх нь томоохон даалгавар зорилт байсан. Энийгээ хэрэгжүүлэх одоо нэг ажиллаа бол бүрэн гүйцэж байгаа нэг одоо хуулийн зохицуулалт хийж болно. Баян Монгол компани хуулийн төсөл батлагдсанаар иргэд компанийхаа үйл ажиллагаанд оролцож хяналт тавьж байнга хамтран ажиллах болцоо нэгдэх юм. За уг хуулийн төсөлд Баян Монгол компани эрх орох дээд байгуулах нь засгийн газраас хамааралгүй байхаар зааж өгсөн байна. Тухайлбал аймаг нийслэлийн эрдэнэ төвчдийн хурлаас тодорхой тооны төлөөлөгч иргэдэд төлөөлж компани удирдлагыг бүрдүүлнэ. Ингэж төлөөлөгч Баян Монгол компани томилон ажилууснаар хувьцаа эзэмшигч иргэн бүр тэднээр дамжуулан компани үйл ажиллагаанд оролцох хэрэгтэй болох юм. За энэ хуу нэр дэвшигч болдын санаачилгаар эх орны байгалийн баялагийг иргэн бүртгэж хэрэгтэйгээр ногдуулах боломжтой болж байна. Энэ бол миний хүний хөгжил сангийн дэвтэр. Энэ дэвтэр надад, танд, бид бүгдээрэнд мань бий. Энэ бол Эрдэнэс таван толгой компанийн 1072 ширхэг хувьцаа нэмэн баталгаа. Хувьтай, хувьцаатай, өмчтэй, өнөөдрөөс илүү үнэт хүрэх баялагтай хүн бий. Миний нэг ширхэг хувьцааны үнийг энэ жил 933 төгрөг гэж зарласан. 1,176 төгрөгийн үнэтэй хувьцаагаа би хүсвэл засгийн газарт зарж болно. Энэ бол ардчилсан намын 4 жилийн өмнө анхлан санаачилсан, ард түмэндээ амласан, амласнаа ажил болгож чадсан Эрдэнийн хувь. Эрдэнэс 57 компанийн сая төгрөгийн хувьцаанаас гадна эх орны баялагын олон ордоос энэ дэвтрээрээ би иргэний хувьд, эзний хувьд, Эрдэнийн хувьд цаашид эзэмших болно. Өнөөдрийн 1 сая төгрөгийн хувьцаа нь маргаашийн хүн шиг амьдрал, улс шиг хөгжлийн булгаа гэж итгэдэг сая сая Монгол хүний нэг хүүгийн ээж, хүний хань бие. Бид олуулаа, олуулаа бид хөгжин, олуулаа бид орд баялагынхаа эзэн нь хүн шиг амьдрий, улс шиг хөгжий. Улс хүн шиг амьдрий, улс шиг хөгжий. Ардчилсан нам. Улсын хурлын сонгуулийн 25 дугаар тойрог, та нийслэлийн эрдэнэ төвчдийн хурлын 23 дугаар тойрог буюу Баян гол дүүрэгт Ардсан намаас нэр дэвшигчид өчигдөр тойргийнхон 10 дугаар хорооны иргэдэд уулз санал бодлыг нь сонссон байна. За уг хороонд имлэг, сургууль, үйлчлэгний байгууллагуудын хүртээмж хангалтгүйгээс гадна за нийтийн тээвэр үйлчлэгдгүүн орсон сууртад ихээхэн хүндрэл үүсгэдэг талаар иргэд ярьж байна. Баян гол дүүргийн 10 дугаар хороонд яралтай төргийн тусламжийн үйлчлэгээ ирдэггүй гэж иргэд гомдолж байна. Мөн тус хороонд өрхийн имлэг, сургууль, цэцэрлэг, халуун ус, ахуй үйлчлэгээний газар байдаггүй учраас иргэдийн ая тогтоо орчинд амьдрах эрхэн зөрчигдөж байна гэж олон хүн шүүмжилж байна. Дарц намынхан засаг барьсан 4 жилд маш олон бүтээн байгуулалтын ажил хийгдэж байсныг иргэд онцлсан. Тиймээс тэд энэ удаа арчлахныг дэмжиж саналаа өгнө гэдгээ хэлцгээж байна. Сүүлийн 20 жил бол ер нь манай гэр хорооллын амьдрал бол бүр эрс одоо дортсон байна.
Тийм учраас иргэд бол маш бухимдалтай байна. Нийслэлийн эрдэнэ төвчдийн хурлын 23 дугаар хоригт нэр дэвшигч Оюун Тунгалаг энэ 10 дугаар хороонд амьдардаг бөгөөд дүүргийнхээ өмнө тулгамцсан асуудлыг хамгийн сайн мэдэх хөнгөн. За нэр дэвшигчэд хамгийн түрүүн тойргийнхоо зам тээврийн асуудлыг сайжруулж, эмнэлэг сургууль зэрэгний үйлчлэгийг цогц байдлаар нь шийдэхээр төлөвлөжээ. Эхчээ. Би өөр нэрх 7 хоногос хөтөө явлаа. Яаж вэ? Та нута карта. Энд чинь нэлх хүүхдээ тухай том хүн байх ч арга алгагүй шүү дээ. Тэгдэй идэг. Минийтэй яваа тэр. Хизээ нэг энэ утаа нарилах юм бол доо. Удахгүй сайхан цаг ирнэ. Улаанбаатар маань хот шиг л хот болно. Агаар нь цэвэр Улаанбаатар. Хүн шиг амьдрий, улс шиг хөгжий. Ардчилсан нам. Энэ удаагийн сонгуулиар Ардсан нам олуулаа ялалт байгуулбал ирэхээр дулдуудж, ирэх ямбараа хуйгалсан хүнд суртал төрийг халж, иргэнд эрхийг нь, төрд үүргийг нь хүлээлгэснээр хүн шиг амьдарч улс шиг хөгжих нөхцөл бүрдэх юм. Энэ удаагийн улсын хурлын сонгуульд Ардсан нам туршлагатай төрийн төвшөд болох Амар Жаргал Луугаан Төмөр нарыг Сүхбаатар дүүрэгт нэрийг нь дэвшүүлсэн. За элдв бохир зүйлд нэр холбогдоогүй ясны төрийн төвшөдөд Сүхбаатарчууд дахин сонгоно. Бидний сонголтоос эх орныг нь хөгжил дэвшил авиллаас ангид ирээдүй шалтгаална гэж үзэж байна. Улсын хурлын сонгуульд Сүхбаатар дүүрэгт нэр дэвшиж байгаа улсын хурлын гишүүн Амар Жаргал Луугаан Төмөр тус дүүргийн нийслэлийн эрдэнэ төвчдийн хуралд нэр дэвшигчд өнгөрсөнүүдэд Сүхбаатар дүүргийн иргэд сонгогчтойгоо уулзжээ. Улс төвийн нэр дэвшигчд эрэх 4 жил болохгүй бүтэхгүй зүйлийг болгож хариу өөрөг хариуцлагыг итгэл төгс хүлээнэ гэдгээ сонгогч олондоо хэлсэн байна. За уулзалтанд оролцсон улсын хурлын гишүүн Батүулийн хувьд тус дүүрэгт төрж өссөн төдийгүй одоо ч амьдарч байгаа догшны хүн гэж хэлж болно. Тэрээр нэр дэвш нөхдөөгөө хамтран хүн төвдөө мөрийн хөтөлбөрөөр танилцуулж ард иргэдийн дуу хоолой болж ихийг хийж бүтээхэ хэлж байна. За ган төмөр гишүүний хувьд Сүхбаатар дүүрэгт 4 удаагаар нэр дэвшиж байгаа чадварлаг улс төрч 4 жилийн хугацаанд дүүрэг болон сонгогчдийнхэн төлөө амласан амлалтаа биелүүлж хийсэн ажил үр дүнгээ баттахын эрхийн балайг имжлэе гэсэн тохиомлоо сонгогчдод хүргэжээ. Түүний хийсэн ажлаас дуурдах юм бол төсвийн тогтвортой байдлын тухай хууль, нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан зэргийлэх тухай хууль, нэмэлт өрөлт оруулах тухай хуулийг санаачлан батлуулсан гэд олон ажил нь биелээ олж хүрсэнд буужээ. Номынхаа мөрийн хөтөлбөрийг танилцуулах учиртай юм аа. Энэ мөрийн хөтөлбөрийг би бас бүгдийн нэг бүрчлэн яриад яах вэ? Ер нь миний үгэнд итгээрэй. Час хийсэн нэлээд даацтай баримт бичиг болсон гэдгийг л би та бүгдэд хэлъя гэж утсан юм. Үнэхээр бид нар ажилтаа орлоготой амьдрамаар байна. Үнэхээр бид нар эрүүл чийрэг нөхц амьдрах орчныг хүсэж байна. Бид нар эрдэн боловсролыг бүх шатны төвшөнд төлөвшүүлэх, хөгжүүлэх, өргөжүүлэх, дэлгэрүүлэхийг хүсэж байна. Бид нар аюулгүй орчинд амьдрахыг хүсэж байгаа. Бид нар иргэчлөөтэй амьдрахыг хүсэж байгаа. Энэ бүгдийг шийдэх шийдэл нь энэ мөрийн хөтөлбөр дотор тусгагдсан байгаа шүү. За харин улсын хурлын гишүүн Амар Жаргалын хувьд тус дүүрэгт анх удаа нэр дэвшүүлж байгаа бөгөөд өнгөрсөн сонгуулиар Ховд аймгаас сонгогдож улсын хурлд ажилласан итгэл даах туршлагатай улс төрчдийн нэг. За нэр дэвшигчэд сонгогч олондоо хандан зөвхөн сонгуулийн төлөө ажиллая гэдэг төлөөллийг хальж төр нь иргэдтэй хамтарч ажиллахын тулд бид нэгдэн ажиллах болно гэдгээ хэлсэн байна. Ардсан намын бусад нам эмчлээс ялгаатай бас нэг зүйл гэвэл залуусаа хөргийн аргаар бойжуулж ажлыг нь эхнээс нь зааж төлөвшүүлдэг. Ийм учраас нийслэл эрдэнэ төвчдийн хурлд Соёнбаатар, Очирбат, Бадарсан, Отгонбаатар гэсэн чадварлаг болсон хүчин чансаатай сэхэтнүүдэд илгээсэн гэдгээ илэрхийллээ. 92 жил ганц намын дарангуйлд байсан Улаанбаатар хотоо хот шиг хот болгож хүн шиг амьдарч улс шиг хөгжий гэвэл энэ сарын 28-нд иргэд сонгогчд та бүхэн Ардсан намыг сонгоорой гэж уриалж байна. Зөвгөр олуулаа мэдээллийн хөтөлбөр энэ удаагийн дугаараа өндөрлөж байна. Олуулаа мэдээллийн хөтөлбөрийг сэтгүүлч Отгонбаатар, за энэ удаагийн улсын хурлын сонгуульд Ардсан намаас нэр дэвшиж байгаа сэтгүүлч Оюун Дэнаар хөтлөн хүргэлээ. Хүн шиг амьдрий, улс шиг хөгжий.